Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Зар мэдээ сурталчилгаа санны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ санны шинэ дугаарт гарсан реклам сурталчилгаанаас тайлбарлан хүргэх гэж байна. Нийслэлийн ерөнхий боловсролын лаборатори 45 дахь сургуулийн түүх 45 жилийн ойн баярыг угтаж зохион байгуулагдах үйл ажиллагаанаас одоо танилцуулъя. Үе үеийн багш нар, төгсөгчид та бүхнийг нийслэлийн ерөнхий боловсролын лаборатори 45 дахь сургуулийн түүх 45 жилийн ойг угтаж сургууль төгсөгчдөөрөө алдаршин төгсөгчид сургуулиараа бахархан баярын өдөрлөгт хүрэлцэн ирэхийг урьж байна. 2018 оны 10 дугаар сарын 13-ны 9 цагт төрөлх сургууль дээрээ уулзацгаая. Тус өдөрлөгийн зорилго нь ерөнхий боловсролын 45 дугаар сургуулиар овоглосон үе үеийн багш төгсөгчдөд сургуулиараа бахархах 45 жилийн түүхээ дурсан уралдаан тэмцээн зохион байгуулахад зорилго оршино. Хүрэх үр дүн сургуулийн үе үеийн удирдлага багш төгсөгчид тус өдөрлөгт оролцсноор сургуульдаа ирж багш анги хамт олонтойгоо уулзана. Хүүхэд насаа дурсаж уралдаан тэмцээнд оролцсон сургуулиараа бахархана. Үе үеийн манлайлал нийгмийн салбар бүрт амжилттай яваа төгсөгчдтэйгөө танилцана. Төгсөлт бүрээс хэдэн ч хүн оролцох боломжтой. Хөтөлбөрийн дагуу үйл ажиллагааг зохион байгуулан төгсөлт бүрээс танилцуулга ханын сонин гаргана. Миний хайртай сургууль, миний хүүхэд насны дурсамж, эсээ бичлэг, гар зураг, бүтээлийн уралдаанд идэвхтэй оролцож 10 дугаар сарын 12-ны дотор материалаа ирүүлнэ. Теннис сагсны тэмцээнд оролцох баг тамирчдын мэдүүлэг өгнө. Шугам жагсаалд рапорт өгөх багийн мэндчилгээ бэлтгэх. Ойн комиссийн дарга Мөнхчимэг, утас 80 тэгтэг 23 50, гишүүд Ойнном хариуцсан ажлын хэсэг Солонго, утас 80 тэг 1 43 34, төгсөгчдийг хариуцсан ажлын хэсэг Туул, утас 99 15 38 22, багш нарыг хариуцсан ажлын хэсэг Алтантуяа, утас 96 52 52 тэг 7. Одоо та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан байгаа ажлын байрны заруудаас танилцуулах гэж байна. Golden Gym Fitness Club нээлттэй ажлын байр зарласан. Golden Gym Fitness Club нь менежер, мэдээллийн ажилтан, фитнесийн багш, үйлчлэгч ажил давна. Холбоо барих утас 88 тэг 5 71 55, 80 тэг 2 тэг 7 55. BSP компани шинээр нээгдэх салбар дэлгүүртээ дараах ажлын байруудыг зарлалаа. Худалдааны зөвлөх, угсралтын техникч, тавилгын угсрагч, нярав жолооч, үйлчлэгч тус тус ажил давна. Холбоо барих утас 32 91 24. Одоо та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан байгаа орон сууц үл хөдлөх хөрөнгүүдээс танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань ГГ 16 хотхон. ГГ 16 апартмент 53 айлын орон сууц нь банкны ипотекийн 8% зээлэнд хамрагдах боломжтой орон сууцыг худалдалж байна. 30 м квадрат, 38 м квадрат, 39 м квадрат нэг өрөө байрнаас сонголтоо их бүрэн боломжтой. Хаяг Баянзүрх дүүрэг офицеруудын ордны хойд талд 16 дугаар хороолол, Баянзүрх зах хоёрын зүүн талд сургууль цэцэрлэг, орон сууцны дунд үндэсний батлан хамгаалах их сургуулийн баруун талд байрлалтай. Холбоо барих утас 99 тэг 2 32 73. Одоо та бүхэндээ Garden Residence орон сууцыг танилцуулъя. 2019 оны 3 дугаар улиралд тус орон сууц нь ашиглалтанд орно. 1 м квадратын үндсэн үнэ нь 1 сая 650 мянган төгрөг. За 100% төлсөн эхний 15 захиалагчдаа 1 м квадратын үнийг нь 990 мянган төгрөг болгон урамшуулал зарлалаа. Тус орон сууцны давуу тал нь төвийн бүх шугам сүлжээнд холбогдсон 80% бүрэн цутгамал, 24 цагийн хос лифттэй, хүүхдийн тоглоомын талбайтай, айл бүр тагтны хаалттай, гадна дотор талд камержуулсан, тусдаа хашаатай гаднаа ил зогсоолтой, хаяг Баянзүрх дүүрэг авто оношилгооны төвийн зүүн талд, холбоо барих утас 86 96 60 тэг 3, 95 тэг 1 60 тэг 3, 91 тэг 1 60 тэг 3. Одоо үзэгч та бүхэндээ Олимп хотхоны орон сууцны захиалгын талаар танилцуулъя. Олимп хотхон 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох 120 айлын 429 дахь байрандаа захиалга авч байна. 1 м квадратын үнэ нь 2 сая 400 мянган төгрөгнөөс 3 сая төгрөгийн хооронд, нэг өрөө 3497 м квадрат, хоёр өрөө 60 144 м квадрат, гурван өрөө 78 161, 78 78, 80 80, 84 51, 89 37, 93 88 гэсэн. Метр квадрат орон сууцудаас та бүхэн маань захиалга хийгээрэй. Хаяг Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооллын подхон үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээс хойшоо 400 м Баян Монгол хорооллын зүүн урд. Холбоо ярих утас 99 5 95 90 99 8 90 37. Одоо үзэгч та бүхэндээ 9 дугаар сарын 27-ноос 10 дугаар сарын 7-ны хүртэл онцгой хямдрал зарласан байгаа Амар амгалан 2 хотхныг танилцуулъя. Амар амгалан апартмент 2 хотхон 9 дугаар сарын 27-ноос 10 дугаар сарын 7-ны хүртэл хурим найрын сарыг тохиолдуулан урьдчилгаа 30%-ийг төлсөн захиалагч нартаа зориулан 1 м квадратын үнийг 2 сая 100 мянган төгрөгнөөс 1 сая 550 мянган төгрөг болгон хямдрууллаа. Банкт дамжихгүйгээр компани зээлд хамрагдан орон сууцтай болох боломжтой боллоо. Хаяг Баянзүрх дүүрэг 22 дугаар хороо офицеруудын ордны баруун талд цэргийн төв эмнэлгийн ард байрлалтай. Холбоо ярих утас 88 10 82 86 88 8 80 87 88 10 15 86. 100% ашиглалтанд орсон дэлгэрэх хотхон цөөхөн байр үлдлээ. 1 м квадратын үнэ нь 1 сая 800 мянган төгрөг. Хаяг Хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд утас 94 10 67 77 86 10 67 77. Одоо үзэгч та бүхэндээ дулаахан байр 3 хотхны талаарх мэдээллээс танилцуулъя. Дулаахан байр 3 хотхон 220 айлын орон сууцндаа захиалга авч эхэллээ. Тус орон сууц нь 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орно. Компани 5 жилийн хугацаатай 8% зээлээр байранд ороорой. Хаяг Хаан уул дүүрэг нисэх буян тухай 1-р хорооллын хойно борлуулалтын утас 95 2 88 88 83 2 88 88 80 32 88 88 70 14 28 56. Одоо үзэгч та бүхэнд амар амгалан апартмент 3 орон сууцыг танилцуулъя. Баянзүрх дүүрэг 8 дугаар хороо хууль сахиулахын их сургууль харуул хароллын ард байрлалтай амар амгалан 3 255 айлын орон сууц нь 2019 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орох 2709 м квадратаас 6778 м квадрат хүртэлх талбайтай орон сууцндаа сүүлийн захиалгаа авч байна. Банкт дамжихгүйгээр байртай болох алтан боломжийг танд олгож байна. Урьдчилгаа 30% төлөөд 1 м квадратын үнэ нь 1 сая 450 мянган төгрөг, урьдчилгаа 20%-ийг төлөөд 1 м квадратын үнэ нь 1 сая 650 мянган төгрөг. Жилийн 5% хүүтэй 10-аас 15 жилийн хугацаатайгаар байранд ороорой. Холбоо ярих утас 88 10 82 86 88 10 15 86. Үндэсний үйлдвэрлэгч Ноц Construction компани зөөврийн сууц хаус тохижуулсан контейнерыг таны хүссэн хэмжээ загвараар хийж гүйцэтгэж байна. Таны амьдралын тав тухад зориулан бүтээв. Утас 88 21 71 37 91 85 50 50 98 70 3 30. Мах ногооны зойрны худалдаа хөргөлтийн тоног төхөөрөмж худалдаа нийлүүлэлт угсралт засвар үйлчилгээг үзүүлж байна. Утас 88 99 87 26. Дөлгөөн нуурын баруун талд шинээр ашиглалтанд орсон компьютер центр худалдаа үйлчилгээний төвд офисын зориулттай талбай түрээслүүлнэ. Утас 91 91 70 7. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг Номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүр болон Макс сүлжээ дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтой. Мөн та бүхэн маань өөрсдийн цаг заваа хэмнэн EPC зар мэдээ цэг линкэнд хандаснаар зар мэдээ сононгоо онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Онлайн худалдаанд зар мэдээ сонин маань мягмар баасан гарагийн 12 цагт бэлэн болсон байх болно. Та EPC зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзъя. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.